зовлон ба сайн зүйл гисэн энэ хоёр үгийг нэг өгүүлбэрт багтаан бичнэ гэдэг амаргүй. Тэгвэл үнэхээр зовлон бидний амьдралд ямар сайн зүйлийг өгдөг юм бэ? Библийн тоом тайлбар танд хүрч байна. 1-р Петр 2-р бүлэг Бид нэр авралыг авах үедээ цоо шин мөн чанарыг хүлээн авдаг. Улмаар та бид нар энхүү шин мөн чанар дотор ариун сүнсний хүчээр амьдрч эхэлдэг. Есүс Христийг бид нар нүдэрэ хараагүй атлаа хайрлана гэдэг нь зөвхөн ариун сүнсний хүчээр л хийгдэх боломжтой зүйл. Учир нь ариун сүнс та бидэнд Христийг бодитөй болгож өгдөг юм. Харин бид Есүсийг хайрлах үедээ түүнт таалагдсан амьдрахыг хүсдэг. Тэм учраас бид авралыг авахта зөвхөн хожим ирэх шүүлттэйс аврагдаа зогсохгүй. Энэ үеийн явдлаасч мөн аврагдсан. Өөрөөр хэлэх юм бол бид энэ дэлхийдэрх амьдралдаач Есүсийг хайрлан амьдрахаар аврагдсан. Нөгөө талаасаа бид бусдыг хайрлахын тулд аврагдсан байна. Бусдыг хайрлахын тулд бид нэр үл уучлал, урт ядалт, ата хорсол, хоёр нүр бардамнал ховджу хоосон ярэг их мэд энэ дилхийн зүлсийг хойш тавих ёстой болдог өнөөдөр та үзин ядалт ата хорсолтын амьдрч байгаа юм биш үүц бостийн талар таагүй зүлсийг ярьж хов хутгаж байгаа юм биш үү зтэ ийм зүйлс бурхны хүмүүсийн амьдралд нийцэхгүй гэдгийг петер тодорхой бичсэн байна эсэргээрээ бид бурхны зүлсээр өлсөж цангадаг байх ёстой бид бурхныг мэдэх мэдлэг болон бурхны нэгүүлслийн дотор өсч төлөвшгийг ямагт эргэлцдэг байх ёстой. Та дандаа л 발чир итгэхч хэвээр байхыг хүсггүй үздэ. А тэгвэл та итгэлээрээ өсч төлөвшөхийн тулд Бурхны үгийг заавал судалдаг байх ёстой. Нэгэнт та эзний нэгүүлслийг амссан учраас энэ дэлхийн зүйлсээс заавал эргээрэй. Өдр хоногөр өсч хувцсан амархан багдчдаг хүүхэд шиг та Христийн дотор өсч төлөвшөх үедээ Хоёр нүр атархал үзэн ядалт үл уучлал гэхэд энэ дэлхийн зүлсэс илүү өндөрт гарч чадах болно. Энэ бүхнийг өгөөлттэй Петр магдгүй нэгэн цагт Есүст хандаж таа бол Христ. Та бол амьд бурхны их үн мөн химээ тунхагжилж байсан тэр үе эргэн сансан бизээ. Тэр үед Есүс эзэн тэрэнд чи бол жижигхэн чолуу. Харин Христ химээх эн хатан суйран дээр би Өөрийн чуулганыг барих болноо хэмээн Матай 16-гийн 16 18 дээр хэлсэн байна. Бид нар Христийн дотор өгөгдсөн жинхэнеийн мөн чанарыг ойлгож, энэ л мөн чанарынхаа дагуу амьдрч ихлэх үедээ бид нар дараах дөрвөн нэршлийн дагуу амьдрдаг. Энэхүү дөрвөн нэршил бол Бурхны хүмүүст өгөгдсөн онцгой өрөөл юм. 1-двүрт биднийг сонгогдсон ухсаа гэж нэрлсэн байна. Энэ бол сонгогдсон ард түмэн гэсүг. Гэ. Бурхан хуучин гэрээнд Израильчуудыг сонгогдсон ард түмэн гэж нэрлэж байсан. А тэгвэл өнөөдөр Бурхан чуулганыг сонгогдсон ард түмэн хэмээн дуудаж байна. Израильчууд хуучин гэрээний цаг үед Бурхны ард түмэн гэж нэрлэгдэж, босд үндсэтгнүүдэд Бурхны гэрчлэх үүргий хүлээж байсан шиг. Энэ цаг үед чуулган болсон бид нар энэ үеийнхэнд хүрэх Бурхны багаж зэмсэг болон дуудагдсан гэсүг. Хоёрдоор биднийг хаанд тахилч гэж нэрлсэн. Та биднэр Есүс Христ их болсон учраас бидэнд бүгдд нь Бурхны өмнө очих үүд хаалга нээлттэй байна. Тэгм учраас бид нар хуучин грэний үеийн тэрүүн тахилч шиг Бурхны оршихуйд түүний ариун газарт бүгдээрээ чөлөөтэйгээр нэвтрэх боломжтой болжээ. Гуравдугаард биднийг энд ариун үндстэн гэж нэрлсэн байна. Үнэн дээр Израильчууд ч тэр чуулганч тэр Хизээч төгс ариун бай чадаагүй. Израильчууд ч тир чуулганч тир аимшигтэй гим нүгэлд унаж байсан. Гисэн ч та бидний хувьд Христ бидний зөвхт байдл учраас. Бурхантай харилцах харилцааны хувьд Бурхан тоторох баяр сурын хувьд биднэр бүгдэрэг Бурханы нүдэнд ариунд тооцогдсон байна. Биднэр бүгдэрэг Есүс Христийн дотор бүрэн төгс болгогдсон юм. Тэгэхээр 4-р өдөрт нь энд биднийг Бурхны эзэмшлийн ард түмэн гэж нэрлэж. Бид одоо Есүс Христийн эзэмшил болсон. Есүс Христ биднийг өөрийнхөн ард түмэн болгохоор дуудсан гэсэн үг. Тэмж учраас Петр та биднийг Бурхны ард түмний ёсоор амьдрахыг уриалan дуудаж байна. Үүнхээр та бид нар бидний сүнстдээ үргэлж тэмцэлддэг махвын хүслийг тэжээн тэтгэж амьдрах биш. Харин Бурхныг алдаршуулсан зөвт амьдралаар амьдрахыг ермэлцэх ёстой. А тэгвэл бид нар яаж ийхүү бурханлаг амьдралаар амьдрах юм бэ? Махвотын үйлсээс татгалцсанараа бурхны үгийн дагуу амьдарсанараа бид ийхүү амьдрч чадна. Бурхны төлөө амьдрч байгаа ийм амьдрал биднийг хүрээлэн байгаа ертөнцид гайхамшигтай гэрчлэл гэрэл болж чаддаг. Цаашлахын бол бид даруй төлөв амьдарч та биднийг удирдах байгаа төр засагта захирагддаг байх учиртай. Есүс Христэд итгэгчэд бид нар бие биенийгээ хайрлан хүндэлж Эзнээс имээч нэгэн гэдгээ амьдралаараа гэрчлэн харуулах ёстой. Есүс энэ ертөнцийн гэм нүглийн төлөө мөн та бидний гэм нүглийн төлөө амиа өгсөн. Тэр амиа өгсөнд бид амьдрахын тулд бийссэн. Бид энэ ертөнцийн гэм нүглийн төлөө бүхэл өөрсдийнхөө гэм нүглийн төлөөч зовлон эдэлж чадхааргүй байла. Харин агу идэгэч болсон Есүсийн шарахаар бидний гимнүглийн идгэшгүй өвчин идгэрсэн юм. Өөр ямар ч эмч бидний гимнүглийн асуудлыг шийдэж чадахгүй. Бид нар бүгд дэөрэн адсан хонин сүрэг мэд араатны аmand ороход бэлэн байгаа хонин сүрэг шиг байсан ч бидний сэтгэлийн хонч болсон Есүс биднийг өөрлөвгөө эргүүлж үхлийн аюулаас аварсан билээ. Дараачийн дугаартаа бидний амсаж байгаа зовлон бэргшээл гэр бүлдээ болон чуулгандаа бие авч явах байдалд яаж нөлөөлдөг тухай ярилцах болноо Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ Библийн хуудас дэлгэрэнгүй судлах хичээл их та Библийн хуудас сар подкаст ор сонсох боломжтой Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгдик мөн этгэл радио фейсбુક хуудас халбогдорой